Нэгдүгээрт нь гол санаа гэж юу вэ гэдгийг аягүй сайн ойлгох хэрэгтэй. Гол санаа гэдгийг зүгээр л хэлэх гээд байгаа санаа гэж ойлгож болно. Мэдээж яг тэр зөв. Гэхдээ манай хүүхдүүд яадаг вэ гэхээр яг шалгалт хийгээд ирэхээрээ гол санаа болон нөгөө агуулгатай адил зүйлийг сонгох гэд энэ хоёрыг холиод байдаг байгаа. Тэгэхээр агуулгатай адил зүйлийг сонгоорой гэдгээс гол санааг олоорой гэдэг нь ялгаатай гэдгээ айгүй сайн ойлгох хэрэгтэй. За тэгвэл гол санаа гэдэг нь юу вэ гэдгийг бүгдээрээ хамтдаа харцгаая те. Эхнийх нь нэгдүгээрт нь гол санаа гэдэг бол уг бичвэр те их болон харилцан ярианы хамгийн чухал хэсэг нь гол санаа гэж яддаг. Хамгийн чухал яг яах нь тэр бичвэрээр тэр текстээр хийх гээд байгаа хамгийн чухал хэсэг нь гэсэн үг байна шүү дээ те. Хамгийн чухал хэсэг нь. За дараагаар нь болохоор тухайн одоо ярьж байгаа хүний яг хэлхийг хүсэж байгаа зүйл. Олон юм ярьж байгаа ч гэсэндээ түүгээр дамжуулаад энэ хүн энэ ялангуяа өнөөдөр хүртэл намжаа гэж орж ирсэн. Энэ эрэхтээ яг юу хэлэх гээд байна гэдэг нь гол санаа ахна ш. Тэрнээс тэр бичвэр дээр байгаа агуулгатай адилхан зүйлийг сонгох биш. Ерөнхийдөө энэ бүтэн бичвэр маань юу хэлэх гээд байна? Энэ бүтэн бичвэрээр дамжуулаад энэ эрэхтээ надад яг юу хэлэх гээд байна? Оо яг тэрийг л олох хэрэгтэй ахна ш, тийм ээ? За. Дараагаар нь тухайн хүний бодол санааг нэг үгээр илэрхийлвэл юу гэж хэлж болох вэ гэж. Энэ нь гол санаа нэх нь шүү дээ, тийм ээ. За, энийг бүгдээрээ одоо бичвэрүүд дээр хамтдаа илүү бас бэлдээд үзэн. Тэгэхээр илүү сайн ойлгомжтой болоо явна гэж бодчихын. Тэгэхээр хамгийн гол нь бичвэр дээр байгаа агуулгыг эсвэл бичвэрийн агуулгатай адил зүйлийг сонгох биш, тухайн бичвэрээр дамжуулаад энэ эрхтэйгийн хэлхээд байгаа хэлхийг хүсэж байгаа энэ эрхтэйгийн бодол санаа гол санаа нь юу вэ гэдгийг олох хэрэгтэй гэдгээ анхаарах хэрэгтэй байна гэсэн үг байна мэ. За тэгвэл бүгдээрээ хамтдаа хийгээд үзье л да. Энд дээр за гол санаа гэж юу вэ гэж 17-20 гээд та өмөлдөггүй намжаая жүншим сэнгагаар курисипси юу гэд ингээд ороод ирчихэв. За тэгээд бичвэрээ одоо бид нар текстээ сонсох нь штэ тийм ээ. За сонсонгоо эхлээд бүгдээрээ одоо гол санааг нэг олох гээд үзье. 47 дахь удаагийн топкийн 17 дахь асуултыг бүгдээрээ одоо бичвэрээс сонсонгоо, текстээ сонсонгоо гол санааг нь олох гээд үзье. Гол санаагаа олохын тулд мэдээж яг хэрэгтэй чухал гэж бодсон өгнүүдээ бид нар тэмдэглэх хэрэгтэй. Тэгэхээр тэмдэглэнгээ бүгдээрээ энэ бичвэрийг, текстийг сонсоод би гол санааг нь ойлгож чадчихэв үгүй юу, олж чадхаар байна үгүй юу гэдгээ хамтдаа бас нэг удаа хийгээд үзье, тийм ээ. За тэгвэл бүгдээрээ 47-р топкийн 17 дахь асуултыг хамтдаа нэг удаа сонсоод үзье. Би гацээ хандан төрөөлгөө. 다음을 듣고 남자의 중심 생각을 고르십시오. 한 번씩 읽겠습니다. 17번 지은 씨, 뭐 하세요? 아, 다음 주에 여행 가는데 인터넷으로 옷 하나 사려고요. 백화점이나 쇼핑몰에 직접 가는 것보다 시간도 아낄 수 있고 가격도 저렴하거든요. 저는 인터넷으로 사는 것도 시간이 꽤 걸리던데요. 그리고 아무래도 옷은 가서 입어보고 고르는 게 좋지 않아요? 색깔이나 모양이 화면으로 보는 것과 다른 경우도 많잖아요. 자. 자, ямар ч байсан ийм текстийг бид нар сонсоно шүү дээ, тий. За, тэгээд багш нь ямар ч үгүй ерөөхэд нь тэмдэглэлчлээ. Одоо бид нар энэ намжаа яаж үншин сэнгаг буюу эрэгтэйгийн гол санааг олох гэж байгаа учраас урталт нь намжаа, ёожаа, намжаа гэх мэтлэнгээр энэ эрэгтэй хүний хэлсэн үг үү, эмэгтэй хүнийх нь хэлж байгаа үг үү гэдгийг айгүй сайн анхаарч тэмдэглэх хэрэгтэй. За, ямар ч байсан эрэгтэй юу хийж байгаа ингэдэг асуусан чинь эмэгтэй интернетээр нэг юм худалдаж авах гэдгээд ингэ хэлжээ, тий. За, тэгсэн чинь эрэгтэй болохороо оо очиод өмсөд үтсэн дэр гих мэтлэн тиймэрхүү агуулгаасан. Тэгэхээр эрэгтэй хэлсэн үү, эмэгтэй нь хэлсэн үү гэдэг агуулгаа ч гэсэндээ болж игэл сайн тэмдэглээд явах хэрэгтэй ахна юм, тийм ээ. За тэгвэл ийм бичвэр дээр ингээд тэмдэглэснийхээ дараа бид нар хариултаа сонгох ёстой шүү дээ, тийм ээ. За, иймэрхүү байдлаар анхаарал сонсох нь. За тэгвэл саяны бидний сонссон агуулга маань энэ байна, тийм ээ. Намжаа эхэлж хэлээд дараа нь ёожоо яриад намжаа хэлсэн. Эндээс бид нар намжаа яаж үншин сэнгаг буюу эрэгтэйгийн гол санааг сонгох гэж байгаа гэдгээ сайн анхаарах хэрэгтэй байна, тийм ээ. За тэгвэл тэр гол санаа нь юу вэ гэдгийг бүгдээрээ
Саяны бичвэрээс за ямар ч байсан эрэгтэй болохоор чи юу хийж байгаа гэсэн чи эмэгтэй болохоор хувцас одоо интернетээр хөдөлтөж авах гээд байна гэсэн нэ. Тэгсэн чи эрэгтэй болохоор надад бол ер нь ингээд нөгөө очоод өмсөж үзээд ингэсэн дээр байдаг гэсэн санаа хэлсэн. Тэгэхээр ерөөхдөө бичвэр дээр байгаа агуулга биш энэ эрэгтэй юу хэлэх гээд байна. Оо тэрийг л сонгоход болох нь шүү. Нэг үгээр хэлэх юм бол энэ эрэгтэй бол интернетээр хувцас хөдөлтөж авснаас илүү зүгээр очоод өөрөө өмсөж үзээд худалдаад авсан илүү зүгээр гэсэн санааг хэлэх гээд байгаа. Энийг л бид нэр хариултаас олоход болно гэсэн байна шүү дээ, тийм ээ. За тэгвэл бүгдээрээ тэр хэсэг нь яг энэ одоо текстийн хаана байсан бэ гэдгийг хамтдаа харчих тийм ээ. За эрэгтэй бол зүгээр ингээд асуусан. Тэгсэн чинь эмэгтэй яас интернетээр хувцас авах гэж байна гэсэн. Тэгсэн чинь эрэгтэй юу гэсэн? Интернэс руу санан чонн интернэс руу санан годдуу шиганы гүй коллидондэё. Тэгээд гүй кригу амуреду усн касо ибо боку курунын гэ чучи анаё гэсэн тий. Тэгээд сиккарина муяньи хамьянро боно гогго дарын кёнгуду манчанаё. Тэгэхээр энэ эрэгтэйгийн хувьд хамгийн гол хэлж байгаа санаа нь юу вэ гэхээр яг нь усн касо ибо боку курунын гэ чутта гэсэн санааг хэлээд байгаа хүн шүү дээ. Хувцсал очоод өөрөө өмсөж үзээд авбал зүгээр гэсэн энэ санааг л хэлж гин гэсэн. Тэгэхээр энэ гол санааг бид нар олох ёстой гэсэн. Тэгэхээр гол санаа гэдэг нь ерөөсөө энэ дээр байгаа яг бичвэртэй адилхан юмыг сонгохтой гол нь биш. Энэ хүний хэлэх гээд байгаа ерөнхий санааг олно гэдгээ сайн анхаарах хэрэгтэй гэсэн байна нэ, тийм ээ. За тэгвэл дараа нь дахиад бүгдээр 35 дахь топкийн 18 дугаар асуулт яг ийм текст, ийм бичвэрийг бид нар хамтдаа бас сонсно гэсэн. Одоо болохоор бүгдээрээ сонсохгүй бичвэрийг харжгаад энэ дээрээс гол санаа нь ямар байдлаар илэрч байна вэ гэдгийг хамтдаа харъя. За ямар байдлаар илэрч байгаа вэ? За намжа эрэгтэй эхэлж дээ, тэгээ эмэгтэй яриад намжа ахаа эрэгтэй хэлж дээ. Тэгэхээр намжа яаж уншин сингаа буюу бид нар эрэгтэйгийн гол санааг олох гэж байгаа учраас эрэгтэйгийнхээ үгийг нэлээд илүү анхаарах хэрэгтэй. Тэгэхдээ ёозатай харилцсан ярьж байгаа учраас мэдээж ёозагийн үгийг ч гэсэн бид нар анхаарах хэрэгтэй болж байгаа тийм. Тэгэхээр ихэвчлэн гол санаа хаана гарч ирдэг вэ гэхлээр ёоза буюу эмэгтэйгийн хэлж байгаа одоо үгний төгсгөл хэсэгт эрэгтэйгийн хэлж байгаа үгний эхлэл хэсэгт ихэвчлэн орсон байх тохиолдол байдаг. За. Жишээлбэл хараа. За бүгдээр олж харъя. Кром үндүүмэн таам жу вориорбто шижаг хашинын олро айгу иккэссимнида. То гунгуман гон опсэсэё гэсэн чинь ёожа юу гэсэн. Чэга илжвэрэ себон чондо бакке муд улго гатэндэё. Кэ чондоруду үндүүн хёккарал болсо иссэккайо гэсэн чинь. Намжа. Кром ю себон чондо хашимён чумбунхамнида. 운동을 많이 한다고 좋은 게 아니거든요. 너무 심하게 운동하면 몸이 스트레스를 받아서 건강에 더 안 좋습니다. 무리하지 말고 적당히 하는 게 좋지요. 어떻게 욕진 임시대 살아 그 정도로도 운동 효과를 볼 수 있어요. 그지 아소슨층 그럼요. 되게 세 번 정도 하시면 충분합니다. 무리하지 말고 적당히 하는 게 좋죠. 그게 미치는 게 이렇게 되어서 해야지. 3번 얘기 당할 때 무리하지 말고 적당히 하는 게 좋아요. 히트르히 어떤 히트롤 치익구게르 약 도크롤 치익은 сайн гэж байна шүү дээ. 그래서 이 이렇게 되어서 요 길자 하고 이렇게 운동 부유 다스글이 хийх дээ. 히트롤 치익에다 하고 싶 도크롬치도 바이달 хийхтэл болно гэсэн гол санааг хэлэх гэж байгаа хгүй. Тэгэхээр энэ дээрээс болохоор ихэвчлэн ер нь бол гол санаан дээр ямар өгнүүд их хэрэглэгдэг вэ гэхээр одоо чутта илүү одоо энэ дээр чутчи юу чуссамнида гэх мэтлэл орж ирсэн байна те чутта буюу тэрэн дээр тэгвэл сайн гэсэн өгнүүд жүнгүү хада гэсэн үг бас их орж ирдэг. Жүнгүү хада тэгхэн жухал ингхэн жухал. Тэгэхээр тэр хүн хэлэх гээд байгаа санаагаа тэгхэн жухал ингхэн жухал гэж хэлдэг гэсэн үг байна тийм ээ. За тэрний дараагаар болохоор пирю хада тэгхэн тэгвэл хэрэгтэй ингвэл хэрэгтэй гэсэн үгнүүд. За бас пилсу чогида энэ бол зайшгүй зүйл гэх мэтлэн эдгээр илэрхийллүүд жишээ нь орж ирсэн байл сая багш нь хэлсэн тийм. За чутта буюу сайн. За юудын жүнгүү хада буюу чухал. Мэдээж энэ хүн хэлчихэж байгаа санаагаа ингэхэн жухал шүү гэж хэлээ шүү дээ тийм ээ. За тэрний дараагаар болохоор пирю хада буюу тэгхэн хэрэгтэй ингэхэн хэрэгтэй гэх мэтлэн үг тийм ээ. За тэрний дараа пилсу жогида гэх юм бол энэ бол гарцаагүй за зайлшгүй хийх ёстой өдр гэсэн утга байдаг. Тэгэхээр иймэрхүү өгнөд орсон өгүүлбэр маань гол санааг нь хэлж байгаа өгүүлбэр байх магадлал
ямар гэсэн үг байна вэ? Өндөр гэсэн үг байна тийм ээ. За тэгэхээр энэ үгнүүд дээр бас анхаарад харчих хэрэгтэй гэсэн үг байна шүү дээ тийм ээ. За